За одоо төлөвлөн Ашиа хөшүүд гэдэг номыг нэг танил зүйлийг бодож байна. Энэ ном гараад утсан. Одоо 20 жил болж байна. 2002 онд Өвөр Монголын соёлын хэвлийн хороонд хэвлэгдэж төрөөхөн түр 2 жил бас дахиж хэвлэгдсэн. Энэ бас хятад хэвлэл бас байна. Дээд доод хятад хэвлэл бас байна. За тэгвэл энэ номыг танилцуулж байхын учир бол яана. Бид бол энэ орон нутгад амьдарч байдаг. Тэгвэл манай нутаг усчхам юу байна? Ямар шиг янзтай түүхэн явцтай байдгийг яаж хөгжиж ирсэн гэдгийг ойлгоё медиа гэвэл Ашиа хөшүүдийг үзэж болно. Одоохондоо бол миний бодохоор Ашиагийн тухай бол ном олон гарсан. Гэхдээ бол энэ ном бол одоо нилээд бүрэн бүтэн Ашиагийг танилцуулсан гэж бодож байна. Тэгтээ Ашиагийн одоо ирэлт одоо хошуучуд гэж байна шүү дээ. Тэгвэл энэ хошуучуд хаагаас гарч ирсэн. Хөлбөмбөрийн тал нутгаас яад нүүдэлж баруун наран шингэх зүгт очсон. Дакад тэр Шинжангийн одоо нутгаас яагаад бас буцаа зүүншээ нүүдлээд өнөөдрийн энэ сайхан Ашиа нутагт ирж суурьсан. Ашиа нутаг суурьснаа дарааг улус төр Ажахуй соёол ямар болсон, яаж хөгжиж ирсэн гэдгийг энэ номоос үзэж болно. Энэ бол дээд дэвтэрт нь голдуу иймэрхүү түүхэн үйл явдлууд тодорхой бичигдэж байгаа. Тэгвэл доор дэвтэрт нь бол голдуу энэ Ашиа монголчуудын соёл, түүний зан заншил, тэгвэл идгэн умдаан, одоо тэгвэл одоо соёлын одоо энэ одоо одоо ардын аман үлгэр зүйлсчин үг онсог таавар гэх мэтчлэн одоо энэнийг бол яна танилцуулсан байдаг. За энэнийг бол одоо үзвэл бас өрийн одоо зан заншлийнхаа талаар, тэгвэл одоо энэ соёлынхаа талаар уламжлал юу байна? Одоо энэнийг бол одоо багсаг зах көвгөөс нь ойлгож болно. Тэгээд энэнийг үзэхээр дамжаад сонирхолтой хүмүүс бол цааш нь чинагт өөр бусдгүнэ тусгай сэдвэр бичсэн юм уу, тусгай сэдвэр эмтгэсэн